За сайн байцгаана уу. Гэрийн усны хямралт ба байгаль орчин. Гэрийн усны хямралын ач холбогдол. Усны хаягдлыг бууруулна, усны зохисгүй хэрэглээг багасгаснаар усны хомсдлыг бууруулж ирээдүйн нөөцийг хамгаалах бодит хувь нэмэр оруулдаг. Зардлыг хэмнэх ус, бохир усны төлбөрөөс гадна ус халаахтай холбоотой эрчим хүчний зардлыг мэдэгдэхүйц бууруулдаг. Байгаль орчныг хамгаалах, ус цэвэршүүлэх, шахах үйл явцын эрчим хүчний хэрэглээг багасгаж, хүлэмжийн хялгарлыг бууруулдаг. Тогтвортой ирээдүйг хангах, усны сав газар зэрлэг амтны амьдрах орчин дэмжиж, хойч үедээ усны хүртээмжийг баталгаажуулж байдаг. Энгийн өөрчлөлтүүд хийснээр өрхийн усны хэрэглээг 30-аас 50% хүртэл бууруулах боломжтой байдаг. Таны энгийн жижигхэн өөрчлөлтүүд эдгээр дөрвөн экосистемд хүрч нөлөөлж байдаг, шууд нөлөөтэй байдаг. Эрчим хүчийг бууруулах, усыг цэвэршүүлэх, шахах, халаах, эрчим хүчний хэрэглээг багасгаснаар хүлэмжийн хялгарлыг бууруулна. Ган гачгийн нөлөөг сааруулах, ундны ус, ариун цэврийн байгууламж, хөдөө аж ахуйн хэрэгцээнд усны бэлэн байлгаж нөөцийг нэмэгдүүлж байдаг. Экосистемийг хамгаалах, гол морин, нуур, намгархаг газрын экосистемийг хамгаалж, биологийн олон янз байдалд экосистемийн үйлчилгээг хадгалахад тусалж байдаг. Бохир усны хэмжээг бууруулах, бохир ус цэвэрлэх байгууламжийн ачааллыг багасгаж, усны бохирдох эрсдлийг мэдэгдэхүйц бууруулж байдаг. За эдгээр усны практик шийдлүүд, энгийн өөрчлөлтүүд том үр дүнд хүргэнэ гэж түрүүн ярьсан тийм. Алдагдлыг арилгах, цорог, шүршүүр, жорлонгийн гоожилтын яаралтай засах, жижиг алдагдалж их хэмжээний усыг өргөдүүлдэг үр ашиггүй болгож байдаг. Саарал ус ашиглах, гар угаах, угаалгын машинаас гарсан усыг жорлон угаах, усалгаа хийхэд дахин ашиглах. Бага урсгалтай бэхэлгээ. Усны урсгал багатай шүршүүрийн толгой, цорог болон бага урсгалтай жорлон султуурыг ашиглах. Борооны усыг хураах. Усалгаанд ашиглах зорилтоор борооны ус цуглуулах, торох систем байрлуулах нь чухал байдаг. Ус хэмнэлттэй хэрэгслийг ашиглах. Ус болон эрчим хүч бага зарцуулдаг угаалгын машин, аяга тавг угаагчийг сонгож ашиглаж байх нь зүйтэй байдаг. Ус хэмнэх дадал, шүдээ угаахдаа цоргыг хаах, богино хугацаанд шүршүүрт орох, аягаас саванд угаах гэх мэтчлэнгээр жижиг өөрчлөлтүүд төрөний дурдсан том экосистем ижгүрдлийг хамгаалж байдаг байна. Усны хэмнэлттэй төхөөрөмж, water sense гэсэн тэмдэглэгээтэй шошготой бүтээгдэхүүнийг сонгосноор та усны хэрэглээгээ 20-30% бууруулах боломжтой байдаг. Бага урсгалтай шүршүүрийн толгой минутанд 2-2.5 литр ус зарцуулна. Агаarжуулагчтай ийм хоолоонууд байх юм бол бага урсгалтай усны цорго минутанд 1.5-аас 5 литр ус зарцуулна. Урсгал хязгаарлагчтай цоргонууд нь бол ингэж ашигладаг байна. Хос усалгаатай жорлон шингэн хаягдлыг 0.8-аас 1.1 литр усаар, хатуу хаягдлыг 1.6 литр усыг ашиглаж байдаг. Агааржуулагчтай карант усыг агаартай хольж хөвсгөр болгож зарцуулалтыг багасгаж байдаг. Мэдрэгчээр ажилладаг цорго зөвхөн ашиглах үед ус гарч автоматар хаагддаг цоргууд манаас мөн усыг хэмнэж байдаг байна. Усны хэмнэлтийн ашиг, тус ба үр дүн. Усны хэмнэлт. Айл өрхийн усны нийт хэрэглээг мэдэгдэхүйц бууруулж, хотын усан хангамжийн системийн ачааллыг багасгадаг. Эрчим хүчний хэмнэлт. Халуун усны хэрэглээ багаснаар ус халаахад зарцуулдаг эрчим хүч болон зардлыг шууд хэмнэдэг. Байгаль орчны ашиг тус. Ус цэвэршүүлэх, тээвэрлэхэд шаардлагатай эрчим хүчний хэмжээг бууруулж, нүүрс төрөгчийн ул мөрийг багасгаж байдаг. Үл хөдлөх хөрөнгийн үнц нь. Тогтвортой хэмнэлттэй шийдлүүд нь байгаль орчин дээлтэй, ухаалаг худалдан авагчдын сонирхлыг татж байдаг. Одоо ч ногоон зээл гэл яваад байгаа юм. Тэр чинь бас энийг дэмжиж байдаг байна шүү дээ. Усны хэрэглээ 30%-аар бууруулах. 5 тухтай алдагдуулахгүйгээр байгалийн нөөцийг хэмнэх ухаалаг шийдлүүд. Одоо энэ сүүлийн үеийн карант юунууд бол усны цорго, султуур эднээс бол орчин үеийн хэмнэлттэй тоног төхөөрөмжүүд маш ихээр гарсан.
ашиглахад хялбар болсон тийм. За бүх тусал үн цэнтэй бидний өнөөдөр хэмнэсэн ус ирээдүйн хойч үеийн амьдралын баталгаа болно. Жижиг өөрчлөлт бол том үр дүнд хөдөлтөг гэдэг энэ слайдн дээр онцлох байна. Одоо хэрэгжүүлэх алхмууд алдагдлыг арилгах, цорго, шүршүүр, жарлангийн гойжлтыг шалгаж засах, Water's-ийн бэхэлгээ сонгох, бага урсгалтай 1.5 галлоноос бага гэхгүй 2.8 галлоноос ихгүй төхөөрөмжийг суйрлуулах. Дахин ашиглах, саарал ус болон борооны усыг усалгаа цэвэрлэгэнд ашиглах, дадал зуршлыг сайжруулах, шүдээ угаахдаа усаа хаах, шүршүүрт орох хугацааг багасгах гэх мэтээр тийм. Эдгээрийн үр дүнд шууд таны халаасанд мэдэгдчихэд үр дүнгүй тийм. Усны төлбөр, сарын зардлын бууралт мэдэгдэнэ. Тоолуур нийт хэрэглээний хэмжээ багасч идэг. Тооны төхөөрөмжүүдийн ашиглалтын зардлууд нь нэмэгдэж байдаг гэх мэтчлэнгээр маш өндөр үр өгөөж ашигтай байдаг. Ингээ бидний танилцуулгыг хүлээж үзсэн та бүхэнд баярлалаа. Бидний видео танилцуулга хичээлийг маань сонирхон үзэж дараагийн сонирхолтой видео хичээлүүдийг үзэхийг хүсвэл дагаараа бидний сувгийг.